Дархтын цаатны нутаг өндөр уулын бүсэд Мантийн шоронгоос оргосон тайгын чон хожид дүүр, хав хожид дорж, нудрах хожид гонгор нар хөвч тайгад бүлгүүсгэн оргонож байжээ. Оргодлууд бүрэн зэвсгэлсэн учраас цаатнууд өвөлжөө цусландаа очиж чадахгүйд хүрчээ. Оргодлуудыг баривчлах үүрэг эрүүгийн ахлах төлөөлөгч ахлах дислэгч Барнямд оногдсон байна. Хэрэгтэн дүүгэр бусдын амь насыг онц хэрцгийгээр хөнөөж, шүүхээс 20 жилийн ял аваад оргож, байршлаа үргэлж өөрчилж байдаг, улам руу баллаж авдаг, 10 гаруй удаагийн бүслэлтээс зүгтж гарсан түүнийг хинч барьж чадахгүй хэмээн ярьж авдаг нөхөр байв. Харин дорж гэгч нь хүргэн ахынхаа амь насыг зэвсэг ашиглан хохироосон, мөн л хүн амныг хэрэгтэй. Намайг барих гэж ирсэн хүн хинч байсан устгана гэж замдаг. Хутга шидэхтэй гарамгай хүн аж. Гонгор гэгчин дээрх дорчтой хамт Мантийн онцгой дэглэмтэй хорхоос оргосон 3 удаагийн ял шитгэгдсэн мэрэгэн бууддаг харгис гэрцгийн нэгэн байжээ. Ахлах дислэгч Барням эдгээр хэрэгтнүүдийг шууд барих боломжгүй болохыг судлаад нарийн төлөвлөгөө боловсруулжээ. Тэрээр гэмтгэр илрүүлэх явцдаа танилцсан нутаг орноо сайн мэдэх хуучны танил нутгийн хүмүүсийг түшгэлгээр тооцжээ. Төлөөлөгч Барням нь угийн сайн мэрэгэн буудагч ба бараан моринож 2 богц ганцаглан орон нутгаар оргодлуудын байр байдлыг биечлэн судалжээ. Оргодлуудтай холбоо харилцаатай нутгийн хүмүүсийг ч тандан хэн болохыг тогтоов. Өмнө нь дүүрэг гонгор нарыг 2 удаа баривчлахдаа гаргасан ажиллагааны сул талыг мэдхийг хичээж тэр хоёртой харилцаатай хүмүүстэй ч уулзжээ. Уг 3 оргодол хамт байгаа нь тодорхой болов. Энэ л маш том аюул байв. Гэтэл оргодол дүүгэр Барням төлөөлөгчийн гараас гарахгүй байх. Ер нь хэрэг илрүүлэхэд нь туслая. Өөрийгөө уучлуулах арга хайж өршөөл үзүүлэхийг хүссэн өргөдлийг сумын захиргаанд өгье гэж шийдсэн байна. Харин оргодол дорж гонгор нар Барнямыг сургалж явааг мэдээд туваа тийш даруй явахаар бэлтгэж байв. Оргодлууд бүрэн зэвсэгтэй байлдааны гарнатаар тонголсон байв. Гэтэл 1980 оны 4-р сард гонгорыг баривчлах боломж бүрдсэн тухай санамсаргүй мэдээлэл ав. Тус мэдээллийг хилцсэн удирдлагууд шуурхай зөвлөгөөнөөрөө хэлсэн Барням төлөөлөгч цагдаа даш цэрэн нарыг мэдээллийн дагуу газар дээр очиж судлах боломж гарвал баривчлах үүрэг өгчээ. Тэр хоёр үүргийн дагуу шууд хөдөлж өндөр уулын бүсэд 2 хоног яваад огт айлын бараа олж харсангүй. Ийхүү 3 дахь өдрөө явсаар нэг айлд очив. Нөхцөл байдлыг ажиглан Барням төлөөлөгч мэрэгэн арга сэджээ. Гүй тэр цагдаагийн албаагчид оргодол барих ажлаар ирээд сурагч гаргаж чадалгүй цас бороонд зутарч хөөр хиймэн морь малн сулдаад буцсан тухай үнэмшилтэй яриаг нутгийн иргэдийн дунд тарааж оргодлуудын сонорт хүргэх арга хэрэглэв. Энэ яриаг дууссан оргодол түр тайвшралт орж өвлийн бэлтгэлээ хангахаар тайгаас бууж ирэхэд баривчлахаар тооцоолжээ. Ийхүү төлөөлөгч Барням цагдаа даш цэрэн хоёр хав хочид доржийн ирж очдог айлын ойролцоо отож байв. Дорж цагаан морь унан тайгаас уруутсан мэдээ авч шүн уг цагаан морийг олж нуун явгалахаар шийдэв. Тэд голд цусаж байсан айлуудын гадуур сэм хайлт хийж автал 16 дахь айлын хойно эмээлтэй цагаан морь байхыг илрүүлэн морийг нь өөр газар аваачин нуу. Уг айлд оргодол дорж байгааг мэдээд намрын тас харанхуй шүн айлын нохойн дуунаар баримжаалан гэрт нь ойртож төгсөөр байв. Нойрмог нохойн хуцах чимээгээр нь яваад болохоор нь зогссоор. Ингэж явсаар тус айлын гадаа ирэв. Хаалган дотроосоо түгжээтэй учир хадвчаар нь гараа оруулан замган түгжээг мултлав.
Ахиад нохой хуцхыг төрөх хүлээв. Хэрв нохой хуцвал уг дууг ашиглан хаалгыг онгойлгон орох байв. Энэ үед дорж сэрлээ. Дэвсгэр дороосоо буугаа авч ухсхийн гарчгүй. Дорж морь аргамчсан газараа ирээд унаагүй болсноо мэдэх агшин гараа өрг гэж цагдаагийн албаагчид хашгирав. Дорж тэдний зүг таамгаар буудав. Дараа нь ойролцоох мод руу орохоор гүйх үед нь Барним ухсхийн дарж авч гавлав. Морины уяаны дэргэд газар булсан гарнатыг олж мөн аюулгүй болгов. Түүний дараа дүгрийг тайгаас бууж ирээд айлд орогнож байгааг олж тогтоон уран нарийн ухаан гарган баривчлав. Харин хамгийн хэрцгий гэмт хэрэгтэн болох гонгорыг сургалтал 18 настай охиныг хуурч тайгад аваачин айл болон амьдарч байжээ. Тухайн эмэгтэйд элдв буруу зүйлийг зааж өгч мэргэн бууддаг болгон сургасан нь өөрийгөө хамгаалуулах зорилготой аж. Тэдэнд буу зэвсэг, унаа, хоолундаар тэтгэж яваа хүмүүсийг олж тогтоохоор ажилласан боловч гонгороос айсан хүмүүс юу ч хэлэхгүй байв. Барним төлөөлөгч тэр суманд очин судалж үзэхэд модон дотор олон тооны овоохой бариад дунд нь өөрийн оромжоо бариад тойруулан ухаж өвсөөр далталсан байв. Барним төлөөлөгч нэг албаагчийн хамт автомат буу гарч идэнгээр зэвсэглэн нар жаргаж бүрий болох агшинд айлын илүү гэрт төхөнсөн тэднийг гиндүүлэн барихаар ой дундуур гитэн ойртоход эмээл хазаартайгаа хоёр морь мордоод зүгтхэд бэлэн байдалтай уяатай байв. Гэрийн хаяанд ирж хаалгыг таттал. Өн унаж тарнир хийсэн чимээ гарав. Гонгор болгоомжлон зориуд дуутай зүйл уйжээ. Дайраад орох гэтэл хаалга төгчээтэй байв. Гэр дотроос винтовоор 2 удаа буудав. Гонгор хан өргөн хаяагаар гарчгүй нь ойн зүг зүгтв. Араас нь Барнимыг хөөхд урдаас нь гонгор буудав. Харин гэрт үлдсэн цэцэг араас нь галлаж эхлэв. Отож байсан албаагчид ч буудалцав. Гонгорын эхнэр болсон 18 настай цэцэг гүйн тусан мэргэн буудаж байв. Барнимын нуруунд 3 сум шүргэж хувцсыг нь сийчсэн байв. Ийн амбие үл хайрлан буудалцааны үед уран арга хэрэглэн цагдаагийн албаагчид хүч нийлүүлэн юу ч хийхээс буцахгүй оргодол гонгорыг баривчлав. Цаатны хөвчөд нүүрлсэн айдасч үгүй болж нутгийн олон амар жимэр амьдарчээ. Энэ мэт онц ноцтой гэмт хэргийг илрүүлсэн Бахтам Гавьяатай Барним төлөөлөгч цагдаагийн байгууллагт 27 жил ажиллахдаа олон нууцдалт үйлдэлтэй гэмт хэрэгүүдийг илрүүлж хорхоос, мөрдөн байцаалтаас, шүүхээс оргосон 30 гаруй оргодол этгээдийг илрүүлж баривчилсан онц ноцтой болон хүн амны хэд хэдэн хэргийг илрүүлсэн Гавьяатай. Их сурвалж гарав сүрэнгийн бичсэн цагдаагийн ой санамжинд номноос сэдвлэв.